Өнөөдөр би танад очиж болох уу? Болохгүй. Мэдгүй. Өнөөдөр би танад хонж болох уу? Чи одоо ажил руу явж байна. Болно шүү дээ. Сайн мэдэхгүй юу гэсэн үг. Танихгүй л хийж чадах юм болохгүй. Дараагийн дугаарт танаа магадгүй танаа танаа ч юм уу. Тэгээд цусны энэ хаана нь бас над хамаахгүй ихний оролцогч орлоо. Намайг тоогоогүй Сайхан муухан хамаагүй зөв хонжлоо лунд газар байгаа юм. Надаас сурван хулсан итгэл бүхний төлөө Тэр үзэн чинь үнэхээр салсан. Олзонд нүд танд сурахгүйгээр хөгтөмөр хөндлөө өрөх бол тариутай байдаг байхгүй. Намайг магтсан урам бүхний чин төлөө Надтай хамт уйж дуулсан бүгдийн төлөө Ажил хийхгүй л угаасаа юу ч болохгүй шүү дээ. Намайг гэрлэн хурцсан Гайгүй юм шүү. Хүн байх. юм бүгдийн төлөө Энэ алиг үл. Насны сайхан үнэнч Үлээгээл төлөө хүн изээ. Хунгаан өргөө сайн сайхан Нөгөө тамаар Өөршгүй халуун итгэлэндээ Сайн байна уу? байж дуулах Хайсаа чаа юу? Хунгаан өргөө Төрсөн өдрийн минь төрөйя. Өөршгүй халуун итгэлэндээ байж дуулах Гэртээ очиод идэл та. Чи даа хошууч үлдэх үү? Намайг Ямар ч ядуу баярлуулсан цавнг юм. бүхний төлөө Өнөөдөр ядуу яагаад ядуу гэдэг нэг зүг явж байгаа юм. Хүн яагаад ядуу гэдэг тэр нэрийг тийм өөр нэр сольж болдго юм. Намайг таньдаг Сурч байгаа юм шиг. төлөө Яг ч ингэж явд юм. Намайг бас таньдаг Тэгэхээр тэгэн дурж байгаад юм ирүүлэх гэдэг нэ тааш та. Миний хувийн амьдрал хувийн л. Нэг ирсэн манайх руу нэг ирэх байх та гэж бодчихсон. Би яа мэдчихсэн. Тийм үү? Намайг төрүүлсэн аав ээжийнхээ төлөө Мөнгө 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 авахгүй мөнгө авахгүй. Та тэг одоо ингээл гадаад эсэд идэг. Тийм баян хүн юм уу та? Энэ арайн Япон барыг. Made in Japan. Аа. Сайн сайхны гөрөө Хоёршгүй халуун итгэлээр байж тулгая Унгаан өргөө сайн сайхны гөрөө Хоёршгүй халуун итгэлээр байж тулгая Энэ авлагт одоо хаашаа тэгээ одоо Дэнд оноод Энэ сайн тэмдэг. найз заасан юм аа. За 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 за. Сайн байна уу? Сайхан үлдэж гинөө. Тэгэхээр хөргөр гой цэцгнүүд ургуулад байсан юм байлаа гэрээрээ дөөрэ. Мэмэ бэрэг гэсэн шүү. Тий. Мэмэ бэрэг гэсэн. Сайн сайхны гөрөө Хоёршгүй халуун итгэлэндээ байж тулгая Унгаан өргөө сайн сайхны гөрөө Хоёршгүй халуун итгэлэндээ байж тулгая Унгаан өргөө сайн сайхны гөрөө Хоёршгүй халуун итгэлэндээ байж тулгая Унгаан өргөө Хоёршгүй халуун итгэлэндээ байж тулгая Тулгая.